Энэ өдрийн мэнд хүргэе үзэгчдээ Игэл телевизийн нээлттэй хэлцүүлэг та бүхэнд хүрч байна. Бид угаарнаас салах арга зам шийдлүүдийг эрэлхийж энэ хүү хэлцүүлгийг та бүхэнд хүргэж байгаа юм а. Ирсэн зочдод танилцуулъя. Баруун гарт талаас эхлэн танилцуулъя. Утааны эсрэг ээж аавуудын хөдөлгөөний дараа пүрхүү хүрэлцэн ирсэн байна. За мөн нийслэлийн агарын бохирдол бууруулах газрын агарын чанарын хилцээний дарга Галимбек хүрэлцэн ирсэн байна. За утаанаас салах өөрийн шийдлээ бас танилцуулахаар иргэн соёл эрхэм хүрэлцэн ирсэн байна. Нийгмийн эрүүл мэндийн хүрээлэнгийн орчны эрүүл мэнд хор судлалын төвийн дарга Ингэч Жаргал нар хүрэлцэн ирсэн байна. Оройн мэнд хүргэе та бүхэнд. Тэгэхээр бид он дамнаад нэгэн судалгааг хийсэн юм л да санал асуулга. Ээж аавууд утааны эсрэг жагсан тэр цагтаа давхцаад Монголын медиа корпорац Игэл цэгийн мен дээр олон нийтээс таны арга зам утаанаас одоо салах ямар шийдэл байна вэ гэдэг 10 гаруй одоо төрлийн. За эндээс ингээ багцлаа та бүхэнд бас дэлгэцэн дэ бэлтлээ л дээ. Үзэгчдээ бас анхаарлаа хандуулахыг хүсье. За нэгдүгээрт нь гэж хэлж олно. Дийлэнх нь буюу одоо 27% нь гэр хорооллын төвлөрсөн шугам сүлжээнд холбох амьны орон сууцчлах энэ ажлыг хийгээч гэж дийлэнх хэлсэн байна л да. За үүний араас гэр хорооллын орон сууцчлах ажил гээд 21% нь саналаа хэлсэн байгаа. За үүний дараагаар хөдөөнөөс хот руу шилжих төр хөдөлгөөнийг хязгаарлаач гэдэг 11% нь саналаа хэлсэн байна. За үүний дараагаар гэр хорооллын дахин төлөвлөлтийг үргэлжлүүлэх гэх мэт. Тэгэд энэ 12 3 жагсаалтаас ингээ харах юм бол иргэд өнгөрсөн 4 жилийн хугацаанд хийж ирсэн төрийн бодлого буюу түүш тараадаг, зуух тараадаг тэр ажлуудыг бол баг ойшоогоогүй байна л да. Юурээс саналаа өгөөгүй байна. Эндээс ингээд утаатай тэмцэг арга шийдэл нь төрийн одоо шийдэл нь буруу явж ирсэн юм уу гэдэг дүгнэлтийг бас хийж болохоор. Тийм болохоор бидэнд төрийн болоод иргэдийн зүгээс, нийгмийн зүгээс одоо ямар санал санаачлалууд байж болох вэ гэдэг арга замыг одоо энэ хилцүүлгээрээ өрнүүлье гэж. Хотын даргын мөрийн хөтөлбөрийг харах юм бол эх 4 жилд Улаанбаатар хот бол утаагүй болох хэвээр аз жаргалтай болох хэвээр юм бодлох суусан байна л та. Тэгээ хотын одоо байгаль орчны асуудлыг харуулсан орлогч дарга Батбайсгалан бид хилцүүлэгт орсон боловч 10 минутын өмнө ирэх боломж юу гэдэг мессежийг ирүүлсэн байна. Тэгэхээр Галимбек танаас эхлэе. Төрийн одоо энэ 4 жилд утаагүй болох хэвээр ажлын 1 жил нэгэд өнгөрчлөлт ирэх 3 жилд одоо юу хийж амжуулах вэ? Тухайлх юм бол 2017 онд төрөөс яг ямар богино хугацааны ажлуудыг хийхээр төлөвлөсөн байна. За тэгээд 2016 оны сонгуулийн дараагаар шинээр засгийн газар байгуулагч түүний хүрээнд болохоор зөв нийслэлийн бүтцийн үүд өөрчлөлт орлоо. А тэгээд нийслэлийн засаг даргын 2016-аас 2020 онд 20 он хүртэл хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөр бол батлагдаад удаагүй байна. А тэгээд энд бол гол агарын бохирдлыг бууруулах чиглэлээр хамгийн том авах арга хэмжээ болохоор зэр утаагүй Улаанбаатар 2030 төслийг хэрэгжүүлэхээр төлөвлөд ажиллаж байна. А тэгээд 2017 онд бол агарын утаагүй Улаанбаатар төслийн хүрээнд болохоор зэр 3 тэрбум 150 сая төгрөг төлөвлөд ажиллаж байна л да. Гэхдээ энэ ажил маань болохоор 2017 оны өөрөөр хэлбэл өнөөдрөөс эхэлж байгаа гэсэн үг л да. Өнөөдрөөс эхэлж ямар ажил хийх гэсэн үг вэ? 3 тэрбум. За нийслэлийн иргэдийн төлөөчтэй хурлын дээр болохоор ажлын хэсэг байгуулагдсан. Тэрэнд болохоор зэрэг бид нар ирэх 4 жилд ямар чиглэлийн ажлыг хийвэл болох вэ гэдэг талаар ерөнхийдөө ажлын хэсэг хэлэлцээд явж байна. Ингэч л танаас бас асууя. Үндэсний статистикийн хороноос гаргадаг статистикийг ингээ харах юм бол нялхсан эндэгдэл, тав хүртэлх насны эндэгдэл жилийн дотор 11-14% өссөн байна л да. Тэгээ яг юу нөлөөлж байгаа юм бэ гэдэг тэр судалгаа нь бол хараахан хаана алга. Та энэ утаанаас угаарнаас үүдэж одоо хүний биед үзүүлж байгаа нөлөөг бас товчхан хэлэхгүй. За агарын бохирдлын энэ сөрөг нөлөөллийн талаар бол бид нараас иргэд маань бас нэлээдэг ойлголттой болж байна тий. Тэгээд агарын бохирдлт бол бага насны хүүхдэд ялангуяа бага насны хүүхдийн хатгалгаанд бол шууд нөлөөлдөг нь бол батлагдсан. Бага насны хүүхдийн ялангуяа Улаанбаатар хотод бол бас бид нар хийсэн сулгаанаа дүнгээс харахад бол амьсгалын замын өвчний 20 орчим хувь нь агарын бохирдлттай холбоотой байна гэсэн сулгааны дүн байна. Тэгэхээр агарын бохирдл хүүхдүүдийн бага насны хүүхдийн өвчлөл, за тэгээд насан туршийн өвчлөл бол нөлөөлж байгаа юм, нөлөөлж байгаа. Амьсгалын замын өвчин, зүрх сэтгэлийн системийн өвчин, за өвчний хавдарч гэсэн нөлөөлөх нь бол тодорхой байгаа. Тийм учраас өвчлөл эндэл бол энэ одоо агарын бохирдлын одоо төвшин ямар хэмжээнд байгаа лээ тийм ээ. Стандарт хэмжээнээс давсан тохиолдлууд их байна. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмж болгож байгаа агарын бохирдлын бохирдуулагчдын маань зарим үзүүлэлтүүд бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын стандарт зөвлөмж болгож байгаа хэмжээс хэд дахин илүү байгаа. Нэг бол хүн болгоо мэдчихэе. Тэгэхээр ялангуяа үлийн үйлрэлд өвчлөл нэмэгдэх нь бол агарын бохирдлтой холбоотой гэж хэлж болно. Хүргүү танаас асуу. Ээж аавд хоёр дахь чагсаалаа хийнэ гэдэг мэдээлэл бас өнөөдөр өгчөн л эхний
тэр жагсаалт цуглаан 20,000 хүн ирээ гэж байсан боловч нэг 10% нь ирсэн үгүй юу тийм ээ. Тэгэхээр тэр жагсаалт цуглаанаас ямар тийм санал санаачлах шийдлүүд гарч байна? Зөвхөн төрийг одоо шахах, түлхэх биш бас өөр санал санаачлахуудыг бас тэнд бүгнүүлж байгаа болов уу гэж хараад байна л да. Яг энэ шийдэл дээр ажилладаг судлаачид өрдөмтөд бид нар тэр маш их материалууд авчирч өгж байгаа. Гэхдээ бид нар засгийн газар болон хотын удирдлагуудын ажлыг нь зааж та нар яг ингэж утааг бууруул гэж хэлж чадахгүй. Эм чин тусдаа мэрэгчлэтнүүдийн ажил бид нар бол зүгээр хүсэж байгаа шаардлагаал тавиад байгаа. Манай цоглон 4000-аас 5000 орчим хүн ирсэн. А өргөдлийн байнгын оронд өгсөн өргөдлийн дэмжсэн гарын үсгээр бол Монгол рекорд тогтоосон. Нийтдээ онлайн улам цаасан хэлбэрээр 100000 болсон. Эм чин иргэд үнэхээр их бухимдсны туйлдаа хүрсний илрэл. А дээрэс нь бид нар 28-нд одоо жагсаар болцоод байгаа нь хүссэндээ биш гэхдээ өнөөдрийг хүртэл өргөдлийн байнгын орны засгийн газарт зөвлөмж гаргаж байгаа нэг анхны л одоо нэг юм засгийн газар улсын хурлын төвшөнд яригдчихж байгаа нэг юм зөвлөмж гарсан. Энэ зөвлөмжийн өчтөр тогтоол болгоо гаргасан. Үүнийг нь харахад бол ямар ч цаг хугацаатай ийм үйлдэлүүдийг ав гэсэн зүйл хийгээгүй учраас ер нь утаагаа үнэхээр арилгах дээр бодитоо арга хэрэглэхгүй мэнэ гэдгийг бид нар одоогийн байдлаар нь ойлгочиход байгаа учраас дахиж жагсаар болцоод байгаа юм. Тэгээ сая тухайлбал миний баруун гарт толд байгаа хүн 3 тэрбум төгрөгийг яаж зарцуулах талаар хилэлцэж байна гэж байна шүү дээ. 12 сар дууссан одоо 1 сар гарчаад байхад эн чинь яг юун зарцуулах нь үжиг тодорхой болчихсон. Ажил нь эхэлсэн, эхний үр дүнгууд нь гарчихсан байж ах ёстой шүү дээ. Тэгээ одоо яагаад хилцээд идэв? Эсвэл надад тутун мэдээлэл аваад би ингэж бодчихо. Миний хувьд хэлэхэр зүйлүүд эднэр байна. Тэгэхээр соёл ирхмийг бас урьсны учир шалтгаан гэхээр иргэд бас ингээд асуудлыг золонгоо тоочоо суугаад байх биш бас шийдэл хийе гэж. Тодорхойлох юм бол 3 сая төгрөгөөр 46 метр квадрат одоо Япон байшин гэдэг тийм ээ. Одоо хөөсөн зүр байшин бариад тэрийг нэг 3 хүн 4 цагийн дотор барих. Тэгэхээр ингээд гэр хорооллын тэр 30 орчим хувь нь айл өрхүүдийн 30 орчим хувь нь юу ч хамаагүй таарлацна төлж байгаа гэдэг мэдээллийг л одоо төрийн зүгээс өгөөд байгаа л т. Тэр зорилттой бүлгэрүү хийх бас нэг санаачлахыг бас бидэнд хандаж хэлсэн л дээ. Та тэр талаасаа үзэж таалцуулахгүй. Миний бодлоор бол юм одоо яг нийгэмд толгондоод байгаа юм шиг гэж байгаа бизнесийн ашиг болох юм үүтэй юм аа. Утаг дээр дундуулж бизнес тарж ажилласан тул одоо хүмүүсийн ашиг одоо нэмэгдэж байна л да. Аа бид нэг энэ байдлаа болоод нэг л удаа бүгдээрээ одоо ашиг арахгүйгээр яг утааны төлөө тэмцчихэ. Яаж гэхээр байшин болгон одоо бүгд дулаалах одоо дулаалах хийх байшин болгоё бүр гэр сууч ямар ч юм байсан бүгд хийгдэх хэрэгтэй. А энэ дулаалгын материал нь үнэтэй байдаг учраас хүмүүс байна нэмкний одоо тэр жижиг тийм өөцөө яг нэг бүрэн гүйцэд 100% нөгөө полны хийж чаддгүй. Тийм болохоор нөгөө байшин дулаа алдхаараа нөгөө галлагын татамж нь ихсэж эхэлдэг. Тэгэхээр миний яриад байгаа нь болохоор үйлдвэрийн оруулж ирээд одоо нэмэлгүүгээр одоо иргэдэд бараагаа одоо материал нь хүргэе. Бүгд хамтлаад дулаал. Маш дулаахан бүр 100% дулаал. А тэгэд үүнийг нь хажуугаар энэ үйлдвэр нь орж ирэх хажуугаар нэг байшин бас давхар орж ирэх юм. Байшин үйлдвэр өсөн. Та зургийг нь үзүүлээ явуулж байна. Боломжтой гадны улс орнуудад туршигдсан бол практик л та яриад байгаа. Тэгээ энэ болохоор өөрөө дэлхий дээр бол 1000 гаруй жилийн түүхтэй байсан шүү дээ. Нөгөө цасан гэрт амьдардаг нөгөө бүгд биднес мэдлэг нөгөө пингвин гээд бүгд л байгаа шүү дээ. Тэрэн дээр гардаг байшин багхгүй. Энэ болохоор Японд хийгдсэн хотон болсон хэлбэр юм. А тэгээд энэний давуу тал нь болохоор бас юм одоо хүнсний хүлэмж таа. Хүлэмж хийж болно үгүй хүлэмж. Жилийн дөрөвдөр л тэгсэн мөртлөө хөрс давхарлж хийдэг хиймэл нарны гэрлэр. Одоо давхар бас ингэж хүлэмж маш хямдхан тав дахь хямдхан хийгдэж болно. А энэ байдал нь болохоор эвлүүлээд уртуулах боломжтой. А энэгээр одоо ингэ бид үс хийхэд 10 бүлэгтэй ч юм уу 7 бүлэгтэй цэцэрлэгийг 100 итгэс хэдрүүд л хийж байна. Яг энэ нэг тэр буумаар нэг цэцэрлэг өгдөг шүү дээ. Одоо би бол 100 итгэс хийж штэ. Тэгэд одоо миний энэ байшингийн болох юм бол би нэгдүгээрт энэ 2017 онд багтаагаад одоо иргэн бүрээс 1400 хэрвээ гоохот 200 мянган иргэн хандуулга 200 сая төгрөгөөр Улаанбаатарын одоо ойролцоох богдуулын цаана 100-аас 200 хүн хүлээж авч чадалтай суйл төрж болж байгаа хөөхдөө уушгины суйл. Энийг зөвхөн нэг өдрийн төлбөр нь 100 мянган төгрөг байж болно. Энэгээр зөвхөн дулаана шийдэн ажиллаж байгаа хүмүүсийн цалингүүг нь нөгөө хөтөлж имчилгээ хийлгэж штэ. Тэнийхээ имчигээ цалингүүг гэсэн. Энд ямар нэгэн тийм нүүрс түлэхгүй. Ашгийн юм бол байхгүй нүүрс түлэхгүй яг л цэвэр агаар. Одоо нэгд утаавал энэ олон жилдээ арилгаасаа бол бас хитэрч одоо дулааны хэдэн хувь барих вэ? Энэ дулааны юу нь бол 90% бол барьчих. Зөвхөн хаалга зөвхөн гороолалд нь гэсэн.
Ийм байшин байгаа. Энэ бол жижиг хэлбэрт орсон. Нэг одоо 46 мэд катал байшин таах харж байгаа гэсэн. Шинэ байшин. Хөшөнцөр амхын шатдаг гэдэг тэр хамгаалтын яаж хийж байна. Энэ болохоор Монгол одоо байгаа бүх хөшөнцрүүд гал дэмждэггүй гэж байгаа. Энэ ч хүн адил гал дэмжихгүй. А ер нь гал шатдаг. Өнгөлгөн дээр нь анхаарч байна. Өнгөлгөн дээр үүдч 1 см-ийн 1 см-с 2 см-ийн шавардлага хийж байгаа. Гадна доторгүй. А нэгт ингээм хамгаалч нь 2 дугаарт гал гэдэг бол өөрөө хүний нөгөө хариуцлага шүү дээ. Тэ мэ? Монгол хэл үзүүлснээр энийг бол 3 сая төгрөгөөр ийм суудалт авах. Ер нь энэ болно гэсэн. 4 цагийн дотор бариад байгуулчих. 3-аас 4 хүн 4 цагийн дотор байгуулна. А байшин үйлдвэрлэхэд бол үйлдвэрлэл хоногт 10-20 байшинг бол эрчимтэйгээр үйлдвэрж болно гэсэн. За соёл иргэмийн хувьд бол яг энэ сан санаа шиг засгийн газарт болоод нийслэлийн удирдлагуудад хөргүүлсэн гэхдээ хариу байхгүй. Галимбек танаас бас асуу сая сэтгүүлч бүрүүхүү бас асуулаа. 3 тэрбум төгрөгийг утааны удирдал бол одоо 2-3 сар гээл тэгэл алга болдог шүү дээ. 3 сараас хойшоо тэгэл мартагддаг, найр наадамтай зологдог, дахиад өвөлтөд зологдог. 3 тэрбум төгрөгийг яг юунд зарцуулах юм бэ? За мэдээж зэрэг одоо сайн аав ээжүүдийн холбооноос янз бүрийн одоо жигсаал хийлээ тийм ээ. А тэндээс бас санал санаачлагууд гарч ийн. А өгнөөс гадна болохоор зөв одоо ирэх нэг төдр болохоор зөв гэр дэмтдийн аж ахуйн нэгжүүдийн иргэдүүдийн санаа санаачлагыг энэ одоо цохон байгуулах үднээс худалдаа ажилтны танд үзсэн зохион байгуулах гэж байна л да. Одоо агарын бүрдлэлийг шийдэхэд ямар арга байна? Иргэдийн оролцоо маань ямар байх вэ? Тэ мэ аж ахуйн нэгжүүдийн оролцоо маань тэр бүгдээ санаа санаачлах энэ аав. Гадны дотны аж ахуйн нэгжүүд тэр бүгд ч хэлээд байна. Бүгд оролцсон. Тэнд хин одоо өөрийнхөө тийм ээ бүтээгдэхүүнээ сурталчлаад би ийм үрдэнд хүрнэ гэдэг бүх үзслээ бүтээгдэхүүн тухайн үзслэн дээр танилцал. А эдгэрээс мэдээж санаа санаачлах аав. За тэгээд мэдээж хэрэг саяхан би түрүүн хэлсэн дээр сонгуулийн дараа бодод маш богино хугацаа тийм ээ. А тэгээд энэ богино хугацаанд бас юм хийгээгүй гэвэл хийгээд явж гээ. 11 сарын 18 засаг даргын захирамж гараад одоо агаарын бүхэл төвч нэг томоохон их үйлсруулах энэ халаалтын цоохнодод магадлан итгэмжлэх ажил маань одоо хүртэл үргэлжилж 4 сар хүртэл үргэлжилнэ. 12 сарын 25-нд 23-нд болохоор зэрэг нийслэлийн 50 цэцэрлэгт 200 HEPA фильтрэгээд дотоод агарын орчныг сайжруулах. Бид нөгөөдөр өнөө маргааштай гадаад агарын орчныг стандарт хэм хэмжээнд хүргэж чадахгүй учраас эхний ээлжинд одоо баг насны хүүхдүүд эндэгдэхээс хамаарал одоо нэг өвчлөлөө бууруулах зорилгоо дотоод агарын орчныг сайжруулахар тийм HEPA фильтрийг ямар ч гэсэн 50 цэцэрлэгт сөрүүлж. Тэгээ унээс гадна болохоор зэрэг агарын бохирдлыг ихтэй гэр орлын бүсийн сургуулиудад одоо 39,500 хүүхдэд одоо баг насны 1-5 дугаарын бүлгийн хүүхдэд одоо маск тараах гих мэтлэнгэр ажил хийж байна л да. Үүнээс гадна болохоор зэрэг нийслэлийн 80 сургуульд 40 багшид 800 гаруй сурагчдад агарын бохирдлоос хэрхэн эрүүл мэндэ хамгаалах вэ гэдэг талаар сургалт зохион байгууллаа. Өнөөдөр одоо агарын бохирдлын мэдээг хүн бүхэн хардаг үздэг чадвартай боллоо. А тэгэд энэ мэдээлж байгаа мэдээг мань уншиж зүг ойлгох чадвартай болох юм бол эхний ээлжинд бид нэр 10 жилийн хүүхдүүд эко клубын хүүхдүүдийг сургах замаар а цаашлбал эцгийнхэд нь нөлөөлөх бид нэр агарын бохирдол ийм төвшин байхад ямар арга хэмжээ авах ёстой юм гэдэг талаар эдгээр сургалтуудыг хийж байна л да. А тэгэд нөгөө нэг эцэст нь хэлэхэд одоо мэдээж хэрэг маш олон санаа байгаа тэр бүгдээс оновчтой санаа санаачлагыг дэмжих зорилгоор одоогийн бид нар хараахан шийдвэр гараагүй. Сая ээж аваад жагсаад та бүхний тавьсан шаардлага дотор жилийн дотор 25 орчим хувиар баха. Би буруу санаа бол агарын бохирдлыг бууруулах. Яг тийм бодит боломж нь байгаа бол энэ 25 гэдэг хувь хэмжээг нь. Энэ 25 гэдэг хувь хэмжээг ингэж гаргасан. 1 сарын 5 гэхэд агарынхаа бохирдлыг 25 хувиар бууруулаа гэж хэлсэн. Хүмүүс мэдээж энэ чинь утоп шаардлага байна гэж хэлж байгаа л да. Гэхдээ бид нэр ингэж өндөр хэмжээнд шаардчихэж нэг наах нь буу штэ. А дээрэс нь сая эцэг эхчүүд жагслаа гэдэг үнээс хойш нэг 17-8 орчим хамжин штэ. Энэ хугацаанд засгийн газар өнгө хийж байгаагүйгээрээ хурдан шуурхаа жижиг шажиг ажлуудыг хийж байгаа. Гэхдээ дандаа гал унтраасан богино хэмжээний ажлууд бид нарын хүсэж байгаа юм чи арай өөр төвшних байхгүй юм чи. Бүхлөтөн улсын засгийн газар үжиж энэ 200 мянган айлын айл өрхийн орон сууцны асуудлыг энэ чи шийдэх чинь дэлхий дээр бол энэ тийм байж боломгүй асуудал биш штэ. Гадаадын улс орны төр засгууд ямар атаархмаар
далайцтай, хурдтай, чадамжтай ийм шийдвэрүүд авдаг үү? Бид нэр тийм юм хүсэж байна. Тэгэхэд ч одоо ингээд одоо би энэ хажууд сууж байгаа хүмүүсийн хэлж байгаа энэ хэрэгжүүлээд байгаа арга хэмжээнүүд бол үнэхээр субботникийн ажлууд байхгүй юу энэ чинь хийх ёстой. Гэхдээ энээс том юм бид нар хүсээд энэ гамшигчин энээс илүү их юм хүсээд тах чи ийм жижиг шажиг юм яриад байж болохгүй. Гэхдээ одоо энэний шийдвэрийг гаргадаг хүмүүс өөр байх л да. Тэр Бат Асиглан гэдэг хүн бол сая ингээд хилмтэлийн эрсдлүүд төр ирээд иргэдийнхээ үгийг сонсох хэрэгтэй шүү дээ. Яагаад ингээд хариуцлагагүй 10 минутын өмнө бэлчлээ гэж хэдэ. Бидний хүсэж байгаа юм бол арай өөр юм чинь. Би шийдлийн заавал тэр ингэж хэлмээргүй. Дагуур хот байт юм уу? Эсвэл энэ залуугийн ярьж байгаа шиг ийм дэвшилтэт зүйл байт юм уу? Дэлхийд дээгүүр зөндөө олон ийм дэвшилтэт зүйл байхад чи ерөөсөө тэд нэрийг нь хэрэглэхгүй утаа цуухаа дахин яриад байдаг. Тухайлбал одоо 3.3 тэрбум төгрөгөөрөө судалгаанд 600 сая төгрөг зарцуулна гэж байгаа. Дээрээс нь зөврийн агаар шалгагчид 1.5 тэрбум зарцуулна гэсэн. Тулах цууханд 1.3 тэрбум төгрөгийг зарцуулна гэсэн. Энэ яг үнэн үү? Танаа наад чинь болохоор зэрэг ташаа ойлголт байна л да. Тэгээ буруу ойлголт байна. Бид нар одоо нэг 2017 онд ямар ажил хэрэгжүүлэх вэ гэдэг чинь хараахан гараагүй л да. Одоо болтлоо. Тий. Тэгэхдээ агарын бүрдлийг бүрүүлэх үндэсний хороо хуралдаад 12 сард бүт зохион байгуулалтанд ороод 5 тэрбум төгрөг батлсан. За 5 тэрбум төгрөгөөс 3.9 тэрбум тав хүн үйлчил байгаа. Одоо цахилгааны үнийн хөнгөлтөнд тэгээд 400 сая төгрөгийн болохоор зэрэг сайжруулсан төлшинд гээд энэ хэрэгтэй зөвхөн зорилттой бүлгийн иргэдэд 1400 сая төгрөгийн болохоор сайжруулсан 100 мөн зорилттой бүлгийн иргэд 150 сая төгрөгийг болохоор зэрэг сургалт сурталчилгаа иргэдэд зөв дадалт одоо нэг зөв эко орчинд амьдрах нөхцөлийг одоо өөртөө бүрдүүлэх тийм чадвартай болох чиглэлийн сургалтууд одоо янз бүр агарын бүхэлдээс эрүүл мэндийг хэрхэн хамгаалах вэ гэдэг сургалтууд ай үзэсгэлэн зохион байгуулах эднэрт нь төлөвлөсөн байгаа л да. Сая би хилцүүлгийг эхлэхээ өмнө 17 оны батлагдсан төсвийг харж байлаа. Тэр дундаа байгаль орчны сайдын багцыг тэр багцад агарын бохирдлыг 2017 онд 10% бууруулах төсөв мөнгийг хуваарилсан юм байл. Тэр та бүхэнд одоо чиг үүрэгт яг энэ нөлөө нь мэдрэгдэж байна. Оногдсон юм байна. Хуваарлагдсан ажил. Судлаач хүний хувьд хэлэхэд бол би бас агарын бохирлын чиглэлээр бас чамгүй олон жил сүлийн одоо үед судалгаа хийлээ. Тэгээд харж ажиллаж хад бол агарын бохирлын асуудал бол зөвхөн ганцхан асуудал, ганцхан одоо байшин бариад ч юм уу, ганцхан зүйлээр бас шийдэгдэхэд бэрхчээлтэй маш олон төрлийн цогц арга хэмжээ байх хэрэгтэй. Агарын бохирлыг бууруулах үндсний хөтөлбөрөөр батлаад энийг тодорхой цаг хугацаанд 4 жилийн дотор агарын бохирлыг бууруулж чадахгүй бид нар. Дэлхийн нийтийн хэмжээнд агарын бохирлыг бууруулах арга технологиуд бүгд бэлэн байна тийм ээ. Ямар одоо асуудал байна вэ гэхээр бол үндсэндээ бол манад түүхийн нүүрс төлдөг. Түүхийн нүүрсийг төлж байгаа тохиолдол бид нар хэзээч агарын бохирлыг бууруулахгүй. Бид нар цэвэр төрсний хэрэглээнд шилжиж байж агарын бохирлыг бууруулна. За эцэг эхчүүдийн хорлолд би бас сулаач хүний хувьд бол бас их талархалтай хандж байна. Энэ талаар бас санаа зовдог агарын бохирл эрүүл мэндэд хүүхдийн эрүүл мэндэд хүний эрүүл мэндэд Монгол орн Монголын бүх иргэдийн мань эрүүл мэндэд сөргөөр нөлөөж байгааг бол би маш талархалтай хандж байгаа. Яг тэгэхээр иргэд маань өөртөө бас агарын бохирлын сөргөөр нөлөөлөлийг ойлгож эхэлж байна. Ингэснээрээ бас энэ хүмүүс маань агарын бохирлоос өөртөө хамгаалах за агарын бохирл ли бууруулах үйл ажиллагаанд оролцсон гэдэгт бол итгэлтэй байна. Тийм учраас бид нар төр засгийн юм уу те одоо бодлого барьж байгаа байгууллагууд бол энэ дээр бол бодлоготой болох хэрэгтэй стратеги хөтөлбөр одоо юу гэдэг тийм бүхнийг гаргаж явах хэрэгтэй. А ингэснийхаа дараа бол 4 жилийн дараа агарын бохирлыг бол 4 байтгой жилийн дараа бол буулах болно. А гэхдээ манад эд бүтцийн хувьд те одоо жишээлбэл 1 сарын 15 гэхэд 25% буурна гэдэг бол хэцүү л дээ. Яг тэр манай Монгол орны хувьд цаг уурын онцлог тийм э хүтний цагаар бид нар хөлдөж өөхгүй тулд бол ихэнх айлууд маань түүхийн нүүрс төлж байгаа те. Энэ жилийн хувьд бол ялангуяа цэвэр төрштэй шахмал төвшний үйлдвэрүүд бүгд зогссон талаа би сонсч байсан. Тийм учраас энэ жил бол энэ талаар бол бүгдээрээ түүхийн нүүрс төлж байгаа айлуудад бид нар өнөөдрийн байдлаар маягийг гаргаад өчөх одоо ич хэдтэн л биш болол тийм цэвэр төрш байхгүй. Тэгэхээр энэ үйлдэл бол бид нар энэ маягаар л байна. Бид нар тэмцэх хэрэгтэй. Харин бид нар эцэг эхчүүдийнхэн маань холбоонд би иргэдтэй бүгдээрэнд нь ханд хууд нөлөөл хэлхийдтмээ урайлж хэлхэд бол энэ хөтөлбөрөө одоо цэвэр түшин шилжих энэ үндэсний хөтөлбөрийг агарын бохирлыг бууруулах үндэсний хөтөлбөрийг олон талд хамтын ажиллагааны олон зүйлүүдийг оруулсан хөтөлбөрөөр батлах хэрэгтэй байхгүй. Энэ дотор бол жишээлбэл нам даралтын 100 хүдэг ярьж байна те. Гэтэл нэг одоо гэр хороолт амьдар оршин одоо байдаг нэг сургууль дээр бол нам даралтын 100 хүдэг сургууль өдөрт нэг тон нүрт тулдаг.
Тэнцээ сурч байгаа сурагчдын эрүүл мэнд ямар байх вэ? Тэд орчинд байгаа айл өрхийн эрүүл мэндэд энэ яаж нөлөөлөх вэ? Өдөрт нэг тоон шүү дээ, тий. Тэгэхээр бид нар бүх талаас нь бодох хэрэгтэй. Олон одоо шаттай одоо шинэ бид галимбиг дараа хэлж байгаа та бол санал нэмэн 2030 он хүртэл төлгөөнүүдээ хийх хэрэгтэй. Энэ төлгөөнд бид нар хамтарч оролцох хэрэгтэй. Иргэд маач тэр бид нар хаа хаана оролцох хэрэгтэй л гэж бодож байна. Энийг үлчилж байгаа 2030 он гэдэг тоо энэ бол хотын захиргаанаас гарсан тоол доо. Одоо нэг жил дагарын бохирдлоос үүдэлтэйгээр 500 хүүхэд нас орж байгаа. А бүр өргөтгөхөд үзэх юм бол 1500 шүү. 2030 он хүртэл нийтдээ 7000 хүүхэд нас орно. Тэгээ бид нэр энийг ингээ хүлэн зөвшөөрөөд суух хэвчтэй юм уу? Бид нэр 2030 он хүртэл 7000 хүүхдийн амь насыг алдхаа хүлэн зөвшөөрч байх хэвчтэй юм уу? Хэцүү л дээ, мэдээж энэ жил ингээ арилжчихгүй. Гэхдээ эн чинь бүр маш хурдтай, маш томоохон хэмжээний арга хэмжээ авахыг шаардцгаад байхад чинь 2030 он хүртэл гэдэг энэ хүртэл чи яаж бид нэр 7000 хүүхэд дахиад нас орохыг хүлэн зөвшөөрч байна л гэсэн үг үсттэй. Бид нэр хүүхдийн амийг нөхөн хүн төлбөр рүү хэлбэрээр нь хэмжлэх юм уу дараа нь? Өшөө бид нэр юу ч хийж чадахгүй шүү дээ. Тэр хүмүүс чинь буцаа босоод ирэхгүй. Яг үнэ. Тэгээ агаар нөхөрлийг буруулахаас өмнө бид нар бас иргэд маань өөрсдөө хамгаалах хэрэгтэй байхгүй юу? Хамгаалах аргууд бас байна. Төрөнд хэд дурдсан те биднэрт бол эхний ээлжинд өнөөдөр маргааш агаарын бохирдол буурахгүй. Тийм учраас иргэд маань бие хамгаалах хэрэгтэй байна. Хамгийн түрүүнд одоо хамгаалах аргуудыг бод бид нар бас манай нийгмийн эрүүлэндийн хүрээлэнгийн вебсайтаар бид нар бас өөрийнхөө боломжит хэмжээгээр бол ярьж байгаа. Тэгэхээр бол хамгийн одоо их хүмүүсийн өртдөгтэй эрүүл мэндийн сүргээр нөлөөлдөг зүйл бол бид нар бол дотоод орчиндөө бохирдол их өртөж байна. Манай одоо сургуулиудад хийсэн сулгаа, за айл өрхүүдэд хийсэн сулгааны дүнгийн харахад бол гадаад орчны бохирдол за мэдээж ир тодорхой хэмжээнд их байна. Тэгэхдээ хүн бол амьдралынхаа 90% хувийг гэрийнхаа дотоод орчинд, ажлынхаа орчинд, машин дотроо, цэцэрлэг дотор, сургууль дотор өнгөрдөг. Тэгэхээр сургууль дотор байгаа дотоод орчны, гэрийнхаа дотоод орчныг бид нар хамгаалах хэрэгтэй байна. Тэгэхээр бид нар юу ярьж байгаа гэхээр за тэр агарын бохирлыг бууруулна тийм. Үнэхээр тийм стратеги хөтөлбөр бол хэрэгжих хэрэгтэй. Энэ хүртлээр бид би хамгаалах хэрэгтэй наа хүүхдүүд маань хүмүүс маань жирэмсэн ээлжүүд маань тийм ээ өнөөдөр жирэмсэн эмэгтэй хүн тийм ээ агарын бохирдлын зүрх нөлөөнд өртөө тийм ээ агаараар бохирдлд өртсөн байгаа бол тэр төрөх гэж байгаа нялх ураг а тэр одоо ирээдүйн Монголын иргэн болвол өвчтөнөд хүн болч хүрэн тийм учраас яах ёстой вэ гэхээр бас тодорхой хэмжээ аргууд хэрэгжилж байна. Маш их агарын бохирдлын үед манай бас энэ мониторинг хяналт хийдэг нийслэлийн агарын бохирдлыг бууруулах газрынхан бол бас чамгүй ажил хийсэн тийм энэ дэр бол бид нар агаарынхаа бохирдлыг жиг бид нар мэддэг болсон. Бид нар хаана агарын бохирдол их байна гэдгийг нуухгүй бид нар хэлж өгч байна. Энд нь бол бид нар бас баярлах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл агарын бохирдол их байна шүү гэдгийг би гар утснаасаа хараад, би интернетээс хараад, за би одоо сонин хэвлэлээс хараад мэдчих болж байна. Цанхаараа харсан ч гэсэн мэдчихэ тээ. Тэгэхээр энэ тохиолдолд бид нар яах ёстой вэ гэхээр өөрийгөө хамгаалах хэрэгтэй. Үр хөвгтэй хамгаалахын тулд хамгийн түрүүнд бид нар их бохирдлын үед за тэр яг шаарлах хангасан маскын зөөх хэрэгтэй. Шаарлах хангасан бол маш их бохирдлоо улаан байгаа бол агарын чанарын индексээр улаан байгаа бол гадаа гарахаас цайлсхийх хэрэгтэй. Гадаа гарах зайлшгүй шаарлага бол масктай байх хэрэгтэй. За маск гадаа гарахтаа маск хэрэглэж юм. Тэгвэл бид нар гэр дотор яах ёстой. Бид нар хамгийн түрүүнд гэр дотроо айл болгонд одоо LCD телевизнүүд байна те LED телевизнүүд байна. Эсвэл айл хүн болгонд одоо ухаалаг утаснууд байна шүү дээ. Тэгэхээр доор хаяж сайд хүрний үнэтэй маш үнэтэй утаснууд. Тэгэхээр бид нар гэр болгон айл болгон HEPA фильтр буюу ийм HEPA шүүгчтэй байх хэрэгтэй. Айл болгоныг би бол боломжтой бод гэж хэлж байгаа. Тэгэхээр 380-аас нэг сая 380 сая. Тухайн айлынхаа орлогоос хамаарна, тухайн хэмжээнээс хамаарна. Гэхдээ айл болгон одоо ингэж манай нөгөө нийгэм эдийн засгийн сулгаар харахад бол ихэнх айлуудад телевизэр байна. Ихэнх айлуудад одоо үгүй хөрөгч байна. Тэрнтэй адилхан одоо ихний ээлжинд агарын бохирлоо бууртал нь тавилга гэрийнхээ тавилганы хэрэгсэл болгосоо гэж уриалж байгаа. За дараагийн нэг зүйл бол иргэд маань гэртээ тамхи татхаас тамхи татахгүй байх хэрэгтэй. Тамхи татсан орчинд хүүхдэд байхгүй байх хэрэгтэй. Тамхиг гэртеэ шийдэж татахгүй байх хэрэгтэй. За энэ бол эрүүл мэндийн хүрээлэнгээ санал болгож байгаа. Богино хугацааны өнөөдөр арсан. Тэгээд дараа нь одоо бид нар хамгаалахаас өөр аргагүй байна. Яг энэ маягаар бас амьдрах хэрэгтэй. Энэ маягийн амьдралын хэм маягийг бүрдүүлэхээс өөр аргагүй байна. А дээр нь бид нар эрүүл зөв хооллох хэрэгтэй. Амьдралын зөв хэм маягтай байх хэрэгтэй гэдгийг бол бас иргэдтэй хэлж байгаа. За баярлалаа. Хилцүүлэг үргэлжлүүлж байна. Хэдэн ормын дараа үргэлжлүүлэн үзэгч тав хүнд нутаа угаарнаасаа яаж салах вэ гэдэг шийдэл хилцүүлгээ хүрэх болно.